Монгол дэх хөгтийн хамтлагийн анхдагч гэдэг Sweden Motion хамтлаг 15 жилийн гоогоо саяхан өнгөрөх өдрүүдэд нүсгэрл тэмдэглээд амжсан. Тэгвэл Sweden Motion хамтлагийн хуучин гишүүн гэдэг солонгоо маань хамтлагтаа иргэн ирсэн бөгөөд түүний хувьд бид асуу уран бүтээл дээр ажиллаж зогсохгүй гадаад орнуудаар ажиллаж амьдарч байгаа гэсэн нэг юм а. Харин түүний хувьд саяхан соёлын тэргүүний ажилтан цолоор инграмэл аслагсан олон фэнүүдийг нь баярлуулсан үйл явдал болж чадсан гэж хэлж болох юм а. Харин түүний хувьд өнөөдрийн манай 7 Spy дуран дүртгэлтөө нэгэн киноны нээлтэн дээр хүрэлцэн ирсэн нь ийхүү манай дуранд бус юм а. Харин түүний дурандх үед тэрээр их сонирхолтой дүрсийг болгосон бөгөөд өдрийн хоолой ямар ч байсан идэж амжаагүй өгөгдөл нээлтэн дээр ирсэн бололтой. Дуучин хонгор 7 Spy дуранд өртлөө. Түүний хувьд хөрмө хэк гэж байна гэсэн мэдээлэл хэдхэн сарын өмнө олонтаа гард байсныг манай үзэгчид мэднэ. Тэгвэл тэр хоёрын хувьд нинжгэр хөрмө хийгээд нам гүмхэн амьдрах болсон билээ. Түүний сүд бүсгүн бат сүрэ анир гэдэг бөгөөд саяхан болж өндөрсөн нэгэн арга хэмжээнд дус хоёр гард яваад өнөөдрийн манай папарац дуранд өртсөн юм а. Харин энэ тарагцсан нэгэн зүйл бол дуучин хонгор маань тун удахгүй аа болох гэж байгаа болоо л дээ. Харин MSS компани шинэхэн хөрөн маань том хар джипээр гангардаггүй харин намлаг тогтоо камера хэмээх машинаар гангардаг нь олны гагсруулж байлаа. Ингээд шинэхэн хосуудтай телевиз үзэн суугаа бүх хүмүүсийн өмнөөс аз жаргал хүсье. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр хувийн амьдралд байнга дэлгэдэж байдаг бүсгүйчүүдийн нэг бол яхаархуу саундгийн хамтлагийн дуучин золоо юм а. Түүнийг дуучин гэхээсээ илүүтэйгээр жүжигчин буюу шүрэн бүгөөч киноны гол дүрийн бүсгүйгээр монголчууд антахгүй болсон билээ. Харин түүний хувьд Монгол улсын гавьяа төч жүжигчин Батүлзийн хүү Тамиртай гэр бүлийн амьдрал зохион нэг хүүхэдтэй болсон гэдгийг манай үзэгчид мэднэ. Харин тэр хоёрын амьдрал нийл бодолгүй хоёр тишээ болж хувийн амьдралаа хөөх болсон билээ. Харин золоогийн хувьд жижиг мянган баяр гэж соллогдоод байгаа. Цэгц Баатартай дотн хайрцаа үүсгэсэн боловч тэр хоёрын хайрцаа төд бодолгүй хоёр тишээ болсон юм а. Харин золоогийн хувьд өнөөдрийн манай Spy дөрөнд өртөгтөө өөрийн машинтайгаа хамт нэгэн газар очисон бөгөөд машина тэнцэнээсээ сэлгээд Crown хэмээх энэхүү машиныг унаад нэгэн шөнийн клуб руу орсон манай 7 Spy дөрөнд тотоостод буусан юм а. Харин түүнтэй хамт яваа уг бүсгүй бол түүний дотны найз бөгөөд FM-ийн Цацрал гэдэг нэрээрээ олонд танигдсан нэг юм а. Мэдээнд эргэн тавтай морилно. 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech булангаар үргэлжилж болно. Мэдээнд эргэн тавтай морилно. Манай 7 Tech булан эхэлж байна. Манай 7 Tech булангаар та бүхэндээ шинжлэх ухааны технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн үеийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Samsung Galaxy камера Оросын зах зээлд гараагаа эхэллээ. Энэ мэдээгээр манай болон эхэлж байна. 2012 оны 7 сард IFA олон улсын үзэсгэлэнд анх тавигдаж олон нийтэд танил болсон Samsung компани бүтээгдэхүүн Galaxy камера энэ 29-ний өдөр Оросын холбооны улсын зах зээлд 24,000 рублээр зарагдахаар болжээ. Урдчлан захиалга өгсөн хүмүүс гоёмсог гэрийг элгэнд авах гин. Бид ч энэ бүтээгдэхүүнийг та бүхэндээ үзүүлж байна. Анхны ухаалаг фотокамер. Фото зураг сонирхогчдын мөрөөдөл гэж нэрлээд байгаа энэ фотокамерын гол шинэлэг зүйл бол Android 4.1 Jelly Bean үйллийн системтэй Wi-Fi 3G утасгүй холбооны системд ажилладаг SMS буюу message бичиж болно. Энэ Galaxy камера нь 21 каратын оптик зум, HD Super Clear LSD дэлгэцтэй 4.8 дюймын хэмжээтэй. 1280 гүрчгэн 720 пикселийн нэгтралтай дүрс үзүүлдэг. Энэ төхөөрөмж маш нэмгэн 10.1 мм хэмжээтэй 305 грамм жинтэй. Үүнээс гадна энэ фотокамерыг дуу хоолойгоор удирдах болох бөгөөд
авсан зургаа компьютерт оруулалгүйгээр засч болох Photo Wizard програмыг суулгаж өгсөн нь үнэхээр гайхалтай. Авсан зургаа интернетээр дорн явуулж болно. Disney Research Company зохион бүтээгчид хүний шидсэн өнгө бүмгийг шалмгаа шүүрэн авч чаддаг робот зохион бүтээснэ үзүүлж байна. Шидсэн өнгө бүмгийг нүд камерын тусламжтайгаар барин авч 2.5 метрийн зайд байгаа хүнд буцаан шидэн өгч хүнтэй жонглёр тоглож байна. Мөн зохион бүтээгчид энэ роботыг бүмгөө барьж авч чадаагүй тохиолдолд гайхам мөрөө авчихыг ч зааж өгсөн байна. Энэ үйлдэл нь бүмгөө даган харах Asus Exation Pro камерын систем бүмбэг хаан хизээ байгааг тооцоолох алгоритм дээр сурилсан ба хөдөлгөөн нь хүнийхтэй тун адилхан болжээ. Одоогоор тоглоомын паркад ашиглахаар төлөвлөж байгаач цаашид нүүдэж тоглох нохойг зугаацуулах шалгалтай болгох талаар зохион бүтээгчид ажиллаж байгаа ажээ. Францын өмнөд нутгаар шах Бугараш хэмээх энэ жижиг тосгоныхан Эртний Майя нарын календар дуусч эртэнцэн төгсгөл ирэх 12 сарын 21-нээс эхэд залхаж байгаа ажээ. Зүгээр нэг мухар сүсэг биш, энэ хавьд орших нэгэн уулнаас болсон гин. Учир нь энэ тосгоны дөрөд орших ер бусын гидшидтэй ууланд эртэнцэн өдр харгагаас ч юм уу нисдэг бит нисэн ирж энэ ууланд байгаа хүмүүсийг авч явн аврах тугаа. Интернетээр цуурх болсноос энэ хавьд элдв янзын хүмүүс үзэгдэн хил ам татлан элдв ухуулах хийдгээс болжээ. 200-аад өрхөөлтэй энэ тосгоныхан гомдол гарган энэ хавьд цагдаа гэхэн эргүүл хийж энэ хавьд үдгдсэн бүхнийг хөн тарааж шалгаж байна. Мөн энэ тосгоны мэр олон нийтэд хандан мэдэгдэлч хийжээ. Энд харж үзэт байх юм байхгүй. Тэгээд цагдаа гэхэн хөөж тууж байгаа хэмээн мэддэв. Бүр уулын зарим хүмүүс нуугдсан байсныг илрүүлсэнийг утгийнхан шоолж унтууцж байна. Энд насаараа амьдарч байна. Ямар ч хар эргийн эстэг бит энэ төр үзээгүй сонсоогүй. Зүгээр л уул шиг уул штэ. Амарч байхад чимээ шүүгэн гаргаад төвөгтэй байна. Олон танихгүй хүмүүс гудан таралтгаас заримаас нь айх боллоо. Ихэнх нутгийн иргэд өдөр хоног болдгоороо болж өнгөрөөд тайван амгалан цаг ирэх байх хэмээн найдаж суна. Бидний бэлтгэсэн 7 Tech болон хүлээж авчидсан үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus болонгаар үргэлжлэх болно. Мэдээнд дээрхэн тавтай морилно 7 Plus эхэлж байна. Өнөөдрийн Plus-ийн эхний мэдээллээр Google Map-ийн тусламжтайгаар 8000 км замыг туусан нэгэн ирийн аяллийн түүхийг өгүүлэх гэж байна. Америкийн иргэн Winston Fury Google Maps-ийг ашиглан 1 жилийн хугацаанд 8000 гаруй км замыг төвөггүй туулжээ. Fury аялалдаа 2011 оны 10 сард гарсан бөгөөд зүүн өмнөд Азийн улс орнууд буюу Малайз, Тайланд, Сингапур, Тайван, Вьетнам, Бурнеи улсуудад очсон байна. Тэрээр энэг аялалаа энэ оны 11 сард дуусгасан бөгөөд нийтдээ тэр аян замд 408 хоногийг өнгөрүүлжээ. Харин түүнийг маш товч замаар төвөггүй аялахтын Google Map-та Android гар утсан тусалсан бөгөөд хоног төрүүлж явсан аялуудаа уцаа цэнэглэж орчноо тодорхойлж аяллын чиглэлээ олж явсаар энэг замыг туулжээ. Google-ийн албаосны цахим хуудсан мэдээлж байгаагаар тэрээр олон улсын хүүхдийн мэс заслын санд зориулж мөнгө цуглуулахаар энэхүү аяллыг хийсэн бөгөөд ойролцоогоор 70,000 ам.долларыг цуглуулж чаджээ. Дашимдуулахад Fury энэ хугацаанд 8,000 гаруй км замыг дан явганаар туулсан гин. Хэдтэн Жезиан Мужин Винлен хотын оршин суугч Лю Богн гэхч зүрүүдэр маш аюултай газар амьдардагаараа интернетийн сенсац болоод байгаа бөгөөд өдгөө 67 настай фермер тэр арх хурдны автозамын голд амьдардаг байна. 4 жилийн өмнө энэ мужид уг замыг барих ажил явагдаж оршин суугчдыг нүүлгсэн боловч энэр гүжүүд зандаа хөдлөгдөн энд ганцаархнаа үлдчихэв. Түүнд мужийн засаг захиргаанаас нүүхийн төлөө 260,000 юан санал болгосон боловч тэр хүлээж аваагүй байна. Хэдтүүд энэ байшинг хадаасан байшин гэж нэрлэдэг ба ноён лөө өөрийнхөө тухай ярихдаа би энд төрсөн тиймээс эндэл байх болно. Надад 260,000 юан өгье гэсэн ч би нүүхийг хүсээгүй. Би тийм мөнгөөр дахиад ийм байшин барьж чадахгүй шүү дээ гэж. Дьобагийн суудсанда их нэртэйгээ амьдардаг ба хоёр хүн тустай гарын амьдарч байгаа юм байна.
Британы хамгийн хөгшин яст мэлхий 130 нас хүрлээ гэсэн мэдээлэлээр Plus үргэлжилж байна. Томас нартай энэ авраг яст мэлхий өдгөө 130 насыг зоглож байна. Британы хүрээнд хамгийн хөгшин тооцогдож буй уг яст мэлхий 2 жил дэлхийн дайныг ардаа үдэж өнөөдрийг хүрсэн ба одоо түүний эзэн нь 54 настай Жюн Ли Галлез гэх эмэгтэй байдгийн байна. Тэрээр өөрөөсөө Ахмад яст мэлхийнхээ тухай ярихдаа Томас бол тэдний гэр бүлийнхэн чухал гишүүн хэмээгээд 2 настай байхасаа л түүнтэй хамт байсан гэдгээ хэлсэн байна. Бага байхдаа түүндээ тоглохыг хүсдэг байсан ч яст мэлхий их хөгширсөн дээр удаан хөдөлгөөнтэй учраас түүн дээр мордож тахих оролдлого маань бүтлгүүддэг байсан. Манай гэр бүлийнхэн түүнд их сайн. Бага наснаасаа хамтдаа амьдарсан болохоор тэр яст мэлхий гэдгээрээ ч бус яг л миний ах дүүсээс өөртхөөмж санагддаг. Гэхдээ Томас юу нь бусад мэлхийнүүдийг бодуулах хурдан хөдөлгөөнтэй. Одоо 130 нас хүрж байгаа ч гэсэн тэр их сэргэлэн гэсэн байна. Мон Томасыг анх эрэгтэй гэж боддог байсан ч эмэгтэй мэлхий болохыг нь түүний 96 настай байхад нь мэдсэн гэж. Томасын анхны эзэн нь хийчих гэж эмэгтэй байсан ба тэрээр 1922 онд аваасаа энэ мэлхийг бэлхэнд авч байжээ. Улмаар Лондонгийн Зоо паркийг шилжүүлсэн бөгөөд паркийн ажилчид мэлхийг тухайн үед 40-наас хүрсэн байсныг нь тогтоогоод 1982 онд төрсэн болохыг нь мэдсэн байна. Улмаар Томас мэлхий одоогийн гэр бүлдээ үрчлэгдэн 56 жилийн турш Грейсинд амьдарч байгаа юм байна. Өнөөдрийн 7 Plus болонгийн мэдээллүүдийг та бүхэн төрүүлээ. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчтэй, сайхан амьцгаагаарай. Баяртай үзэгчтэй.